sempre come passo con i film di Kubrick, ma non so se poi c'è un'altra fine di Oxygen, da un altro che c'è un'altra scuola di Kubrick, Oxygen, da Peter in Hoff, che c'è un'altra scuola. Ah, da, e c'è un'altra scuola? За сайн байна уу? Намайг Ичке гэдэг. Германсод амьдарч байгаа. За сайн байна уу? Намайг Сэлэн Хөрөн гэдэг. Би Улаанбаатарт төрж өссөн. Одоохондоо энэ Германсд ажиллаж амьдарч сурч байна. За би 2 хүүхдээ. Одоогоор би мэрэгчлэрээ ажиллаад бас давхар мастрын зэрэгээр энд Германд сурч эхэлж байна. Бакалавраа бол Монголд хамгаалсан. За бүгдээрээ мэдэх нь намайг Ами гэдэг бүтэн нэр нь Амар Жаргал. Одоо Герман улсын Зенкенберг гэдэг нэг жижигхэн хотод сураад амьдарч байгаа. Тэрэд одоо 6-7 жил болох гэж байна. За тэгэхээр та бүхэн маань одоо Герман улсад яг хаан яг ямар хотод амьдраад ямар сургууль ямар аус бидүү гэж жижигхэн аас маань. За одоогор бол би ажиллаж байгаа. Тэгээ ерөөхдөө бол Монголд Монгол улсын их сургуулийн Германы судалч хэлээр төгсөөд тэгээ Германд болохоор одоо сурч эдийн засаг чиглэлээр сурж байгаа. Тэрийгэ болоод дараа нь гоо сайхны чиглэлээр одоо мэрэгчлийн сургуульд гэх юм уу? Тэрэнд сураад гоо сайхны чиглэлээр төгсөөд одоо төгсөн сургуультаа практик багшаар ажиллаж байгаа. Тэгвэл амар сургуулийн манд хувьд болохоор яг юугаар сурж байгаа вэ Германд? Би болохоор Монголд бол хил судлаач мэрэгжилтэй аа Монгол улсын их сургуулийн Монгол хэл соёлын сургуулийн төгссөн. За энд ирсэн одоо энд сурж байгаа мэрэгжил нь болохоор терапи висен шафт нэгэд германаар. Тэгээд яг одоо миний яг одоо ингээд ажиллаж байгаа чиглэл бол одоо монголоор очиход ирэх хөдөлгөөн засалч, спорт эмчилгээний чиглэл. Тэгээд би өөрөө болохоор одоо яг хөдөлгөөн засалчаараа тэгээд фитнес дасгалжуулагчаараа ажилладаг. Тэгээд одоо яг эрдэмчдгийнхээ ачлыг бичээд байж байгаа. Аа за. За. Сэлэнгийн хувьд болохоор яг ямар чиглэлээр ажиллаж сурж байна уу? Бакалавр сурж байна уу? Эсвэл мастер сурж байна уу? Би болохоор Монголд Шүтисиг автоматжуулалтын инженерээр төгссөн. Бакалаврын зэрэгтэй. Тэгээд энд одоо бол би Бранденбургийн техникийн сургуульд цахилгааны инженерээр мастер сурч байгаа. Тийм. Амар жаргалын хувьд болохоор сургуулаа яаж шийдэж сонгож олсон? Ягаад тэр Монгол хэлний багшаас Монгол хэлний багшаа тийм яг уу хэл судлаач орчуулагч байсан. Хэл судлаач орчуулагч мэрэгчлээс энэ спортын чиглэл рүү ороод явчихваа. Тийм зөө энэ тэр нь гээд айгүй урт төөх болно гэдэг шиг. Уг нь би нөгөө нэгсэн ахгүй яг мөсө төгсчүүд би нэг гадаад руу явуулдаг нөгөө нэг Монголын залуучууд солилцсон агентлаг гээд нөгөө гадаад руу оюутнууд явуулдаг байгууллагт нэг жил ажилласан байхгүй юу? Тэгээд ингээд ажиллаж байсан чинь би нөгөө өөрөө нөгөө Америк руу оюутнууд явуулдаг нөгөө work and travel гээд нөгөө програм байдаг гэсэн шүү дээ. Зүүнийх амралтаар Америк явж ажилладаг. Тэр програмыг хариуцж ажилладаг юм одоо яг тэнд туслаж ажилладаг гэсэн. Тэгээд гэсэн чинь маа оюутнууд маань зүгээр Америк руу 100 явж ирчээл буцаж ирээл нөгөө гадаадд ямар сайхан байсан надад яриад. Тэмүү тухайд нөгөө inspiration шиг юм болоод Тэгээ айгуу гоё би тэг өөригөө нөгөө нэг голч эхэлж байгаа байхгүй тэг бинт ингээд нөх амар тэг гадаад руу явуулдаг байгууллагын менежергээ суучаад өөрөө гадаад явж үзээгүү тэндээ очиж тэг сурч морч юу ч мэдээгүй болохоор ингээд өөрийг айгуу голоод за чи бол одоо үнэхээр баян тэр бодож байгаа юм чи тэгэл зарим тэгсэн чинь аа тийм бас болоогүй нэг бүх надаас нэг удаа асуусан байхгүй юу би ч одоо ингээд менежер юм чи тэгэл оюутнуудтай бол за Америк руу яваад хилээ сайжруулад боломжийг ашиглаад аялаад нүдээ юулаа нүдээ нээгээд тэгэл амар гоё ярьж тэгсэн мөртлөө нэг айт надаас хэлсэн чинь тэгээ та Америк руу явж үзсэн үү гэд надаас асуусан байхгүй юу. Тэгээд би худлаа хэлээгүй л дээ би явж үзээгүй гэдэг үнэн хэлсэн. Тэгээ хэлснийхаа дараа бол тэр оо хариулт маань тэр асуулт хариулт хоёр бол миний толгойд ерөнхийдөө ингээд байнга байгаад байсан. Тэгээд дотоо бодож байгаа байхгүй юу. Тэгээ би үнэхээр яг явж үзэх хэрэгтэй би айгүй одоо өөрийгөө голоо. Тэгээд би хаашаа явах уу гэд ингээд ийш тийш ингэсэн чинь нөгөө нэгдүгээр би нөгөө тэр програмаар явъя гэсэн чи оюутан биш болцсон байсан. Тэгээд би за болиё гэд. Тэгээд бас нэг оюутнууд байна ирсэн чи ингээд хэл уст нөгөө ус цас гэдэг шиг те. Миний хүн чи одоо 4 жил англи хэлээр сураад төгссөн ч гэсэн нөгөө ярих маань айгүй юм дутуу нөгөө хүүхдүүдтэй харьцуулахад нөгөө чөлөөтэй ярь чадахгүй байсан байхгүй. Тэгээд нөгөөг голоод ярьч чадахгүй гэд. Тэнгуутай ингэсэн хаа. Ер нь ингээд дэр шал өөр хэл сурая гэж бодсон анхнаас нь. Тэгээд Тэгээ байжсэн чи яг манай байгууллагын одоо нөгөө англи руу Америк руу явуулдаг салбарын хажуудаас герман руу явуулдаг бас нэг хэсэг байсан. Тэгэд би тэрлүү нэг өдөр ороод
чи тэнд ажилладаг ихч мэнэ гэдэг үгүй. Ами чи ингээд Герман руу явах юм уу гэлгсэн байхгүй. Тэгээд гисэн чинь би ер нь яагаад болохгүй ч гэлд айгүй амархан гэж шийдсэн. Гисэн за тгийгээд би тэгээд нөгөө ажиллаж байгаа хоорондоо нөгөө ихчдэр нэг хаяа очиж суугаад ингээд нэг сарын дотор герман хэлийг сураад нөгөө гетод нөгөө А1 төвшин шалгалт өгөө тэнцдэг байх бай. Тэнгуут нь хүүе би нэг сард ажлынхаа хажуугаар герман хэлний нэг төвшинг сурчлаа штэ гингуут амар урам орж байгаа юм чи. Тэнгуус тэгээд үе А1-ээ өгчлөө болж ийн гэдгсэн чи нөгөөч маань А1-тэй явж болт юм а гэд. Тэгээд би анх нөгөө нэг офер гэдэг одоо нөгөө хүүхд тасрагчаар явдаг виз мэдүүлсэн байхгүй. Тэгээдсэн чи назар яг нэг энэ Монгол ихч байж таарад би тэр Монгол ихчдэр виз мэн офер гэсэн юмтай тэгээд Монгол ихчдэр ирж ирсэн байхгүй. Гэхдээ тэнд нөгөө нэг яхта би бол германд сурнаа гэж бодсон байсан. Тийм болохоор гэхдээ германд сурахтаа би сэтгэл судлаар сурна гэж бодож исэн. Анх би бол германд очих герман бол сэтгэл судлаар үнэн сайн бизнес сэтгэл судлаар сурна гэж ирсэн. Тэгээд энд нөгөө нэг маний байдаг байсан айлын ихчийн маань хажуу тал байсан энэ нөгөө нэг ганц одоо энэ мужийн том сургууль нь байсан байхгүй одоо Брандбургийн техник сургуульд материал явуулсан байхгүй юу. Тэгэхээр нөгөө хилний курс гэж яддаг швэ их сургуулийн хилний курс гэд тэрэндээ ямар ч байсан сууя гэд их сургууль сурахын тулд тэгээд тэрэндээ материал өгсөн чи 2-7 хоногийн дараа надад мэйл ирээд та хилний их сургуулийнхаа хилний курс сууж болно гэд мэйл ирдгийн. Тэгээд бүр гайхаж байгаа юм чинь ягаад гэдгийгсэн чи нөгөө герман ирэхээс өмнө нөгөө APS гэдэг шалгалт байдаг швэ тий. Тэр шалгалтыг би юусе өгөөг байхгүй юу. Тэгсэн мөртлөө нөгөө сургууль маань намайг та сургуультаа суу гэд ингээд юу мэйл явуулчихсан чи бүр гайхаад гэтээ угаас намайг акцтийн болцсон бахад би APS хүм эсгүй гэхгүй штэ тэгээ зүгээр дуугаал заа заа гэж хэлнийхаа курс сууж байгаа юм чи айгу тэр бол айгу ингээд нөгөө айгу азар бүтсэн байхгүй тэгээд нөгөө нэг бидний тухайн үед ч гэсэн одоо ч гэсэн тэр нөгөө нэг оюутан болохын тулд дансандаа нөгөө шпек контент тэр нөгөө хадгаламжийн дансанд 8,000 евро одоо бол бүр 10,000 болсон штэ 8,000 евротой байх ёстой гэдэг энэ шаардлага бол яг бид нар шиг зүгээр тий жирийн нэг юм айлын хүүхдэд олтохоор мөнгө биш байсан байхгүй. Тэгэхээр тэгэд би одоо тэр 8,000 еврогоо яах вэ гэж ингэж боддог байсан. Тэгсэн чинь бас амар ад таарсан. Та нар нөгөө нэг Sparkasse гэдэг нөгөө Германы банк гэдэг штэ. Тим банкинд тэгсэн чинь манай хилний курс сууж исэн нэг манай ангийн нэг хатад банд надаа Ами чи надаас 8,000 евро авчих гэдгийг. Тэгэхээр би нөгөө 8,000 еврог ин аваад Spar конто биш Spar касса гэдэг банкны хийгээд тэгэд би нөгөө шууд виз сонгох газар аваачаад үзүүлсэн. Тэгсэн чинь нөгөө их чинь намайг одоо нөгөө хил усна мэдхгүй Spar конто Spar касс хоёроо ятгахгүй байх гэж бодсон юм уу яасын. Юу ч асуугаагүй хөөр тамтан зүгээр миний визийг дараад гэхдээ. Тэгээд маргааш нь би нөгөө банкныхаа контоноос нөгөө банктаа нөгөө мөнгө нь гаргаад өгч байгаа байхгүй. Тэгэл хилнийхаа курсыг бол тгийж эхэлжээсэн. Тэгээд яг мэрэгжил сонголтын хөв гэх юм бол манай сургуульд энэ аягүй ингээд нөгөө урт толч болж магадгүй юм байна. Ягаад гэхээр одоо энд германд нөгөө их сургуульд сурахын тулд DSA тест авах гэсэн шалгалтын өгөх ёстой байдаг швэ. Нөгөө англи хэлний TOEFL IELTS гэдэг шиг тэгжээж их сургууль сурдаг швэ тий бүгд нэг. Манай хил энэ их сургуулийн хилний курс болохоро А2-то төвшний хүүхдүүд тухайн үед авч исэн байхгүй юу? Тэгэхээр 2 семестрийн их сургуулийн хилний курс маань эхнийхээ семестрт B1-ээ үзээд 2-р семестртээ B2-оо үзээд тэнгуут надад ямар ч DSA-гийн бэлтгэлийн хугацаа байхгүй шууд дараагийн курс эхлэх болчиходсэн байхгүй юу? Тэсэн чи манай сургуулаас ямар цанг тайсан бэ гэхээр за та нар манай сургуульд хилний курс хийсэн юм чинь DSA-гүй нэг курс сурч болноо. Тэр нэг курсээ сурчаад мэрэгчлэр нэг курс сурах нь штэ. Тэгтээ нэг курс сураад төгсөөд одоо 2-р курстэ орохдоо чи заавал DSA-гаа өгсөн байх ёстой гэсэн. Гэтэл би нөгөө сэтгэл судлаараа өөр сургууль руу явъя гэсэн чинь надад нөгөө DSA-гийн шалгалтад нь байхгүй юм чинь. Тэгээд энэ сургуультай ямар ч байсан нэг семестр сурыг гэж хийдсэн байхгүй юу? Тэгээд энэ сургуультай ямар ч нөгөө мэрэгчээр сурах байе гэж сонголтоо хийхгээ байжгаад одоо ингээд нөгөө нээлттэй хаалганы өдөргээд болตก штэ. Тэр өдрөөр нь би очоод нөгөө нэг байгаа бүх одоо мэрэгчлүүдийн хараа танилцуулгаансаа юу гэдгийг, юу төгсөө юу хийх ингээд бүгднгийн үүслээ. Тэгсэн чинь нөгөө одоо энэ терапи вэсэн шаафт нэгэд энэ мэрэгжил байсан байхгүй. Тэгээд гисэн чинь тэнд нэг сурж байгаа нэг охин надаа үнэхээр гоё тайлбарлаж өглөө. За энэ бол ийм төгсөө чи ингэн за ингэн ингэн гэдгсэн чинь надад нөгөө багаасаа нэг жоохон эмч мэмч болно гэж боддог байсан хүн байсан юм байна л та. Тэгсэн чинь нэг тийм эрүүл мэнд физиолог антом гэд ирсэн чинь надад бас амар гоё санагдаад. За ямар ч хамаагүй ямар ч хэсэн энэ
англи руу ороод нэг семестр суугаад үзье. Надад таалагдвал би цаашаа сурна. Үнэхээр би таалагдахгүй дээс хаага өгчих юм бол би сэтгэл судлал руу орё гэсэн. Тэгээд нөгөө психологи гэдгээс физиолог руу орсон юм да хөрхи. Яг нэг 2-3 үсгний өөрчлөлтөнд орсон. Тэгтээ бол шал өөр одоо хайх руу яваад орсон. Тэгтээ одоо бол за би зөв сонголт хийсэн юм байна гэж бодог. Тэгээ ороод нэг семестр сураад таалагдсан яалтчгүй чухал талбар гэж би бол боддог. Тий. За баярлалаа. Айгуу урт төв. За тэгвэл одоо ингэ хэдүүлээ сэлэнгийг сонсъё. Сэлэнгийнхаа төвхийг. За миний төвхөө. За би болохоор сургуулаа шүтээс Монгол төгсчөөд тэгээд Монголд мэрэгчлэрээ ажиллаж ирсэн л та. Тэгээд ажиллаж хагаад нөхртөөгөө таарчваа. Тэгээд хөвцөөний ирэхээр тэгээд бол манай Германы. Тэгээд Герман хэл бол ер нь эхлээд дэвтэр англиар ярьдаг гэсэн. Ер нь яванда ингээд байхлаар ер нь бол төрөлх хэлээр нь л ярилцахгүй бол ойлголцохгүй мэн гэж одоо. Тэгээд ер нь бол би Герман хэлийг Монголд байхдаа баг зэрэг судалж ирсэн. Тэгээ хүүхдтэй болоод энэ төр гээд тэгээд ер нь хүүхдтэй болоод бид нэр бол Герман явахыг шийдсэн. Герман Монголд бол 5-р жил амьдарсан. Тэгээд 2013 онд бол бид нэр Германд нүүж ирсэн. Тэгээд Германд нүүж ирчээд энд чинь одоо бүгдийн л 0-оос эхэлсэн шүү дээ. Тэгээд жолооны өнөмлөх тэгээд бүх л юм тэгээд яма 0-оос нь эхэлсэн. Тэгээл манай хүн яваад гэсэн. Тэгээл би чинь л ганцаараа хүмүүс чинь намайг одоо чамд юм олохгүй. Чи дэлгүүрт одоо юу идэв те? Худалдаг чи. Эсвэл бол чи хүүхдтэй сай хайрцдаг. Эсвэл цэцэрлэгийн багш бол. Би тэрэнд амар дургу. Юу яриад байгаа? Би мэрэгчээр л ажиллана гэ. Тэгээл явсараа л хөөх юм энэ. Тэгээд энд нэг тийм юуны юунд сурсан юм аа. Хэлний сургалтанд исэн тэнд болохлоор юу исэн баггүй энд нөгөө ана каног болдог нөгөө төгсөн сургуулийн энд зөвшөөрүүлж дүүцүүлдэг тэрийг би нэг хөөцөлдсөн юм аа тэгээд тэрийг хөөцөлдөж явж исэн гаад тэр айгүй хуудсан тэгээд яваалсан хэдчлэн цар болсон ямарсан өргөдлөгөө орхицсан байсан тэгээд хилний курс маань ч дууссан тэгээд уйггүй л явсан ер нь бол тэгээд бас хазаагаад мэргэжлээсээ биш юу болт юм бас штоя богатун гэдэг тий татвар төлөвч гэдэг үү тий татвар татварын байцагт юм тийм юм бол тэр мэрийг бас сонирхцсон явж исэн тэгж жагаад ер нь бол миний мөрөлд бол мэргэжлэрээ ажиллах байсан баггүй тэгээд хүн болгох намайг айгүй өгөөсгөл чи бол ямар шанс байхгүй л гэсэн тэгээд би амар шартаа үгүй миний хэлний багш хүртэл би хилний курс явж байхад нөгөө бас практик хийж болох байсан байхгүй юу. Тэгээ би захиалгааны тим юунд үргэлж гарсан байхгүй юу. Ийгээд гэсэн чинь нөгөө компани маань ч гэсэн зөвшөөрөөгүй. Тэгээд хүүхдтэй бас би байсан болохоор бас тэгээ хол явж чадахгүй. Тэгээд ер нь л хүмүүсээ тэгээ явж явжгаад би нэг юуны тэнд бас нэг сургалтын газар нэг юм вебсайт байсан. Тэгээд тэнд болохоор ажилт авдаг Handwerks Kama гэдэг байдаг. Тэнд ажилд авдаг хүмүүс үргэлжлээдэг. Тэгэл ер нь орой олгонд суудаг байсан. Жолооныхоо курсэнд бэлдээл хүүхдээ ондуулчаас суудаг. Тэгээд нэг орой ухад сууж байгаа тэнд үргэлжлээ явуулсан. Ажлын үргэлжлэл нэлээдд явуулсан. Нэгсэн нэг нь зөвшөөрсөн байхгүй юу? Та эхлээд ярилцханд ороо гэд. Тэгээ очиод яасан чинь яах вэ? Тэр ч одоо ингээд миний мэрэгчлэл бол ихэвчлэн дандаа эрэгтэй хүмүүс ажилдаг. Тэгээ ер нь дандаа юм ажлын офц өмсдөг. Тийм газарс хаа гэсэн чинь нөгөө төч чинь нөгөө ажиллаагаа уудцсан энд ирээд өмнө нь л ажилладаг байсан л та. Гэхдээ энд ирээд нэг яц нөсгөр өндөр өсгөөтэй гот нуталтай өнгөө очсон чинь та яг хаа танаа өндөр өсгөөтэй байхгүй утлаа. Тайлжул болж байна. Дараа утас салж хүрээ дээрээ гэдэг байхгүй. Тэр бол надад асуудал нь шүү. Аа тэгээс гоё алдсан. Тэр нь өндөр өсгөөтэй байдгүй багш. Тий байдгүй тий. Тэгээд энд практикаар ихсэлсэн. Тэгээ практикаар бид нар ер нь бол намайг шалгаж байгаа байхгүй юу? Хэлний хувьд ч гэсэн тэгэл би бол өөрөө л тэгж сурсан. Нэг тэгж хэлний курс яваад байх нэг хүүхдтэй болохоор. Тэгээд практикаар эхлээд 6 сар бараг цалингүй ялуу да тэгээ практик хийсэн. Ямар ч хэсэн дээр бид нар бол хөлийн зөвшөөрсөн.
Тэгээд гол нь нөгөө нэг инженерээр ажиллах гэхлээр таана нөгөө нэг инженерийн юм тамх хэрэгтэй. Тэрний тулд миний нөгөө нэг бакалавр хүлэн зөвшөөрөгдсөн байх шаардлагатай гэж хүлээсэн байхгүй юу? Тэгсэн чи яг тэр цагийн солилцоон дээр бас миний бас тэр нөгөө нэг хэлний курс байж байхдаа өгсөн байсан юу зөвшөөрөгдөж ирээд. Тэгээ би энд ажилд орж исэн тэгээд мэрэгчлэрээ. Тэгээ ажиллаж байгаад миний мөрөөдөл бол их оюутан найзтай байсан болохоор тэр юм уу энд ер нь бол мэрэгчлэр сурах айгүй хүсэлтэй заяа. Тэгээд хоёрын юунд ч тэр ер нь болж өгөхгүйсэн байхгүй. Бас л нөгөө нэг ДСХ-ийн ингээл шалгууруудын өгсөлтэй. Тэгээл ДСХ өгөх гэхлээр чин дандаа ингээл хол хотуудаар ингээд юунууд байдаг, терминууд байдаг. Тэгээл би хүүхдээ орхоо явж чаддгүй. Тэгээл ер нь аль болох ойрхон надаа өгч боломжтойг нь судлаа лсэн. Тэгээл гэртээ өөрөө орой ДСХ тэр нөгөө нэг юунуудын тавцдаг байсан. Тэгээд яг энэ миний амьдардаг энэ ойрхон Котбуска хотод тэр Тэлх гэд нэг өөр шалгадаг төвшин байдаг шүү дээ. Тэрний Тэрний Цэнийг бэлтж хагаад тэгээ өгсөн. Нэгж хагаад энд яг Бранденбургийн техникийн сургууль гээд тэрэнд орсон. Гэхдээ бас нөгөө нэг энд чинь нөгөө нэг манай бакалаврын хүлэн зөвшөөрдгөө шүү дээ. Хэдий би энд ажиллаж байгаа ч гэсэн хүн зөвшөөрөхгүй байхгүй юу? Сурна гэхэд би бүр ол эцсийн явц үзсэн, маргалцсан, профессортай энэ яасан, тэр нэг юунд Берлинд байдаг чи юу лээ, нөгөө шалгалтдаг газар чаа. Бидний бичиг арим тийм. Юу лээ тэр чаа. Нэрэнд орж ирдгээ. Тийм ээ нөгөө нэг материал явуулт юм байна. Материал шалгалтдаг. Тэр амар зөв юм байхгүй. Ингээд листтэй Монгол тэр листэнд нь байдаг. Тэгэл Монголын хүн орж ирвэл шууд хүлэн зөвшөөрдгөө. Би тэрнтэй бас өчнөө маргалах. Тэгээ өглөө шанс аваагүй. Тэгээд БТУ-д эхлээд бакалавраар орсон. Тэг яг нөгөө нэг хичээл нь мэрэгчлэн ажиллах байсан болохоор нэлээд хэдэн дүүцэгдэж байгаа. Тэг яг зөрөв хичээлүүдэд үзнэ. Тэг ер нь бол бакалавр, мастер хоёроо зэрэг явж байгаа. Тэг мастраа дуусгав. За нийтдээ 5 хүн маань бол Германд яг хэдэн жил амьдарч байгаа хүмүүс байна нэ? За би болохоор одоо 2010 онд их сургуульд орсон гэхээр 10 жил сурч байна. Ичкэн манад бол юусоо герман хэл дээр багшийнхаа мэдлэгийг аваад одоо гол сайхныхаа багшаа багшлаа явьж байгаа юм шүү дээ тийм үү? Тий нөө энд энэ амжилттайхон сургууль сураад тэгээ герман хэл дээр герман сургуульд герман хүмүүстэй багшлаад явж байгаа. Би болохоор одоо нөхөртэйгөө танилцчихсэнээс хойш гэдэг чинь 10-р жил юм уу? 10-р жил одоо герман хэлийг ер нь бол би даа сурч байна. Ер нь нэг курстээ бас нэг хоёр курстээ явснаас хойш нэг тийм 3 сарын курс ажиллаж байна. Энэ бас мундаг шүү дээ тий. Би даагаад Дээр та сүйтэн тэгэхээр яг ямар ном сэтгүүл юу ашиглаж сурч гинүү? Алтан гэрээсээ. Алтан бол миний хэрглэж байгаа ном бай. Ер нь бол тий анх герман хэлийг бол хэрглээ, ер нь бол хэрглээ талаас нь сурчсан тий. Шууд ном зүрмгүй. Ер нь бол тий ярилцаж ойлгоцож байх гэдэг талаас нь. Тэгээ сурж эхлээд ер нь бол герман хэлний дүрм өөрөө айгүй зэгцтэй болохоор тэгээ яг ойлгоц амар. Тэгээ шалгалтын бэлтгэж гэж бол шалгалтын номнууд дээр ажилласан. Гэтэ ганцаараа бэлтгэсэн юм билий. Шалгах багшгүй болох дээр юун дээр алсаад байгаа мэдэхгүй. За тэгэхээр яг би болвол ихний А1 А2 одоо нөгөө нэг герметийн төвшнүүд байгаа шүү дээ тий 6 төвшин. Тэрний А1 А2-ыг нь бол би даад сурсан. За тэгээд B1 B2-ыг нь болохоор их сургуулийн хэлний бэлтгэлд сурсан. За C1-ыг нь болохоор оюутан байх хугацаанд ихнийхэн 2 семестр хичээлийнхаа хажуугаар сураад нөгөө яг мэрэгжлийн шалгалтыг өгөх юм тулд бэлтж байгаа. Тэгээд шалгалтаа өгсөн. Уг нь бол одоо C1-ийн төвшний хүн байна. Тий.
Одоо та 3 маань бол ажлын байран дээр яг ажиллаад явж байгаа хүмүүс. Тэгэхээр ажлын байран дээр герман хэлний бэрхшээл 5 удаа маань гарч ийнө үү? Тий, ер нь гарддаг л та. Би одоо жишээ нь онлайн хичээл бол хай ордог. Тэгээ хинхтэр бол практикийг татлах дээр байдаг. Тэгээд онлайн хичээл дээр болохоор яг өөрөө сураад ингээд төгссөн болохоор яг мэдчихэж байгаа юмнууд ингээд яхаар бас гайгүй. Тэгээд практик дадлагын хичээл дээр болохоор хүмүүст ингээд тайлбарлах, зааж өгөх эсвэл одоо юу гэдэг чинь тэр тал дээр бас заримдаа яг тэр миний хэлэх гээд байгаа санааг маань хүмүүс ойлгохгүй эсвэл яг тэр чиглэлийн үг орж ирэхгүй тийм бэрхшээлүүд бас зөндөө гараад нөгөө нэг урдаас сурж байгаа хүүхдүүд маань тэр үг гэж тааж хэндэр. Тиймэрхүү бас юмнууд бас гардаг. Тэгээ ерөөхдөө миний хувьдлохоор бас яг нөгөө нэг өмнө одоо нэг косметик чиглэлч юм болохоор яг Германд бараг имж болох ч байгаа юм шиг л юмнууд сурдсан мэлээ. Одоо бүхэн биений бүтэц, арьсны бүтэц, кнохон, ясны бүтэц зэрэгэд. Тэгээд би тим чиглэлийн үгнээ сонсож байгаа болохоор анхандаа бүр ойлгохгүй байсан. Тэгээд тэр бол аюу хүндрэлтэй. Тэгээд яг сураа төгсний тэр үедээ л би одоо тэр нэг манай онлайн багш хэлчихсэн ичгэ чи ингээд энэ хэврээ байхгүй бол баг ангиасаа ганцаараа төгсгүй чи ингээд ийм амархан асууж хахад мэдхгүй болохоор яг анх анхны 1-2 сар л эхэлж байсан. Тэр үг нь бол их хурцлж өгчихсэн. За би угаасаа заавал төгснө. Одоохондоо хичээлээ ойлгохгүй байгаа болохоор гээл айгүй гомдоол гэхдээ харахуд хичээлээ уншаад л. Тэгээд л тэг уншаад судлаад тэр үгнүүдэд цэжлээд ерөнхийдөө яг тэр ангаах чиглэлийн үгнүүд амар их сурсан. Ихшнээ гоо сайханчлахч байгаа ч гэсэн. Тэгээд анатом гэхэлхээр биений бүтц, арьсны бүтц гэл ингээл явчингууд яг тэр ангаах ухааны чиглэлийн үгнүүд ороод ирэхээр баг юмч болгочих юм шиг санагдав. Хим интер гэж бас үздэг. Тэгэл надад яг тэр чиглэлийн юмнууд ерөөс өмнө германд төр үзэж байгааг болохоор анхны хэдэн одоо эхний хэдэн сар бол аюу хүндрэлтэй байсан. Тэгээ бас тэр багш төгсөж чадахгүй нэ гэсэн нэг монгол хүн нэг шартай зам байдаг та. Тэрүүгээрээ тэгээд би чадна. Тэгэл яг өгнөөдөө ойлгоод бүгдийн яг сураад ирсэн чинь хичээл бас гайгүй дэж болоод л явчихсан. Тий. За тэгвэл дэлгэнгээсээ асууя. За ажил яг инженерийн чиглэлээр ажиллаж байгаа гэхэлэр маш хариуцлагатай ажилчид гэдэг юм уу. Тэгэхээр ажлын байран дээр ямар нэгэн хэмжээгээр хэлний проблемууд асуудал гарч ийн үү? Үл ойлголцох ч юм. За тэгээд буруу ойлголцох юм бол одоо юу гэдэнтэй ямар нэгэн үүрэг оролттой очраас үлээ хүүрэгтэй ч юм уу тийм тэрнээр одоо шинэ бэрхшээл ганцаараа бие даад сурсан юм гэхэд бол нэлээ одоо юу гэдгийг богдох хугацаанд сурсан юм штэ 10 жил гэдэг чинь тэгээд шууд ажлын байр дээр гасан. Тэр баг 5 жил нь 4 5 жил нь бол миний ойлгосноор одоо сургуультаа сураад сурах гад хайгаад хүүхдээ хараад тийм ингээд гэртээс нэхэх 5 жил одоо хэдэн жил ажиллаж байгаа вэ ажлынхаа байрны? Би 14 оноос эхэлж ажилласан гэдэг чинь одоо 6 дахь жилтэй. 6 жил гэхдээ ер нь бол одоо ажлын байрны зөнгөж гарч байгаа залуучуудад эсвэл бол зөвлөгөө өгөх үү? За ямар бэрхшээлүүд ихэд гарсан одоо тэгээ тэрнтэйгээ яаж тий одоо ажиллаад хатан гараад одоо тэр маань ажлын байрны дээр одоо ажлын байрны дээр проблем байна. За одоо миний хувьд бол би герман хэлийг яг ингээд хэрлэх хэлийн талаас нь сурсан. Одоо жишээлбэл хэрлэх гэх юм бол өдөр тутмын яриа тий одоо би чи одоо ингээд гэрч юу болдог тий тэрийг эхлээ сурсан. Дараа нь болохоор би энд ирчээд одоо жолооны курс гэх юм уу тий жолооны курсын бүх хүмүүдийг бид нэр сэдэг бол чэжилсэн аавэгүү шууд нэгэрээ нэгтээ бас тэнцсэн. Тэгээ би бол тэрний талтан дээр бас миний үгийн баялаг нэмэгдсэн. Тэгээд хэлний курст энд нэг 6 сар суусан. Тэр чинь B1 плюс proof гэсэн төвшин байсан. Тэр нь доо нэлээд дүрмээ бол сайжруулсан. Тэгээд тэрний дараа шууд ажиллаж эхсэн юм байна. Тэр дуусаад. Тэгээд би анх ажилд орохдоо утсаа авахаас айдаг байсан. Үнтэй ингээд ярьдаг байсан ч нэгэд утсаар ингээд шууд ойлголцоод ингээд хүнд нь хэрлэгчтэйгаа ингээд ярилцаад шууд ингээд эрэгтэй хэрэг ихлэ утсаа авахаас л аюух айдаг гэсэн. Яг ингээд хүн
яг уу тийм зоригтой гэх юм өөр аюулаад гэж. Тэгэл энэ би ажил тэнцэн орно гэж яасан. Тэгэл бүхэл хүчээ тэнцэн. Тэгэл 6 сар намайг ер нь бол тест хийсэн. Тэгээд тэнцэл ер нь бол тэгээд орсон. Тэгчээ хад нөгөө мэдээж мэрэгжлийн хэллэгүүд бол айгүй үгнүүд бол би мэддэггүйсэн. Би бүгдийн зарим нь бол жишээлбэл би захлахааны мэрэгчлэр төгссөн болохоор тэр нь одоо надад бол яг дөхүү байсан л та. Тэгээ би захлахаанаас гадна бас нэг өрөөх төхөөрөмж гээд миний ерөөсөө мэдгүй тийм салбар бас хариуцдаг байхгүй. Тэрний өгнүүд бол надад цоор шин тэглэж би тэрэнд нөгөө нэг техникийн бас аамаггүй мэдлэггүйсэн байхгүй. Тэрийг бол би бас суралцах хэрэгтэй болж байгаа. Тэрэн дээр бол би ингээд аа бигүй чэжилдэг байсан. Анх би миний натад цуг ажилтдаг хүмүүс нь дандаа миний аав шиг хүмүүс байдаг. Дандаа эрэгтэй хүмүүс. Эхэндээ бол намайг ингээд юу нэг бол нэг жижигхүү охин юм гэж айгуу дорд үздэг байсан. Дорд үздэг юм ер нь басанчилсан тий. Тэгдэг байсан. Тэгэл ер нь бол тэгж явсаар одоо бол тэгээд намайг бүгдээрээ хүндэлдэг. Ер нь бол анх тэгээд үгийг бол тэгэл чэжилчих. Хэлхээс ураарахгүй. Тэгээд ер нь бол практик дээр айгуу их сурсан. Тэгээд би тэрэнд ажил дээр ажиллаж байхад би ер нь бол мэрэгчлэрээ цаашаа одоо ажиллавал энд сургуулийн сурсан дээр юм байна тий. Мэдээж Монголд төгссөн миний мэдлэгийн төвшин энэ Германы төвшин хоёр одоо боловсролын төвшин шүү дээ. Ялгаатай. Одоо Монголын юм бол нэлийн хойд тэр Оросын тэр социализмын үеийн юугаар заагдсан. Энд бол нэлийн ахиад явчихсан техникийн төвшлэлтэй. Тийм байсан болохоор би заавал сурна гэж боддод тэгэж ер нь бол гүрисээр байгаа. Тэгээд юунд энэ тал орсон. Тэгээд лекц бол би анх сонсоод бол надад хүндрэл байгаагүй. Гэхдээ нөгөө нэг одоо суур нөгөө нэг юунууд нь штэ физик эднэр тэдний өгнүүд бас надад бас хол хөндөй байдаг. Зарим өгнүүд нь одоо яг юу юм тийм ансац гэж тэгэл математикийн хэллэгүүдийн тэр өгнүүд бол бас надад бас анх бол ийм хүндий байсан. Тэгээ одоохондоо яхан гэдэг нөх хүн сураад ахлаар тэгээд учрыг нь олохчул аа эн чинь энэ юм байна шүү гэдэг ингээд бол хүмүүлээд. Ер нь бол би практик дээрээ л их сурдгийг төө. Тэгээд бас энэ тийнд одоо нэг шүүх мөх юм уу тийм амт тэднэр дээр бас нөгөө нэг өгнүүд бас айгүй хэцдэг тийм. Ер нь бол бид нар бол хизээч германыг төг сурахгүй. Юу яага юу гэдэг лээ нэг үг гэдэг штэ. Өвтөр болох сурдаг. Тэгээ. Онд цо лян гэж. А шүүх хэр өгсөн юм шүүх байгууллага юм уу? Эсвэл шүүх юм энэ. Яг уу хувийн юунаага юмнаас болоод би шүүх юм байгууллага дээр нэг удаа очиж исэн л та. Тэгээ яг уу нэг шүүхч хүмүүс яа одоо тэр үг биш тэгээ үг яраа гэдэг бол арай албый ясны ингэж шат өөрөлд бэдгэл юм байлээ те. Тэрийг бол үгний үг хэллэг гэх юм. Хувийн үг хэллэг шууд синхрон 100% би бол ойлгохгүй байхгүй. Хэрвээ надад цахилгааны юм ариулах юм уу те. Тэгвэл өөр юм ариул надад тэрэнд нь 90% ч юм уу ингээд би ойлгож байгаа байхгүй юу. Тэгэхгүй ингээд одоо арай өөр одоо имлэгийн ч юм уу ингээд өөр юм дээр очихоор би тэрийг би 100% хүлээж авахгүй дарим нь би мэдэхгүй байгаа байхгүй юу. Тийм асуудлууд бол тийм болохоор надад герман хэлийг бол би сурах юм их байгаа. Сурах. За ами болохоор амиг тий. Би болохоор тий нөө нэг Монголчин болохоор бас нэг шал өөр хэлний чиглэлээр сурцсан. Тэгээд энэ дээр нөгөө ангаахын чиглэл рүү орсон чи ястаа нөгөө эчгээгийн бэлдгээр угаасаа би ч нөгөө хөдөлгөөний засалч гэж байгаа боловч яг л энэ жишг яг л үнэндээ ингээд бүх ясны бүтэц юу байдгийг те одоо тэр судас сүрмэс тэр болгоныг нөгөө латин нэрийн одоо тэгээд германоор огт мэдэхгүй үгээ латинаар нь германоор нь хоёр үг хийж хэлэх шаардлага тооцчих байгаа байхгүй. Тэр нь бүр ингээд анх бол эхний семестр миний хувьд бол үнэхээр тэгээд амар юуч багшгүй ойлгохгүй хамгийнхаа урд лекцэн дээр хамгийн урд багшаар хаажуу суучаал 100% анхаарлаа төвлөрүүлчихэл үзээд ахт нэг 50% ойлгоцсон ч юм уу тий. Тэгэл дараа нь за энэ ямар үг байсан бол та гээд тэгээд бид нар чи яалтчгүй тэр нөгөө шалгалтаа өхийн тулд угасаал анхнаасаа бүх одоо ясны чин одоо үзүр бүх юм нэг нэртэй штэ тэр нь латин нэртэй тэр болгоныг ингээд чэйжлэх ёстой болжсэн тэр бол нэгэн чангах тий. Тэгэхээр ойлгож байгаад тий. Тэр үед бодоод ингэж тэгээд нөгөө нэг чи яг энэ бас нөгөө нэг монгол хүмүүс нэг жоохон нэрлэхгүй шүү дээ тий. Биш нөгөө ангитай ганцаарх на монгол байсан. Тийм болохоор нөгөө ингэж монгол болохоор чи нөгөө нэг над чиг өгөө ойлгохгүй хүн бол тэр татар сухах байгаа шүү дээ.
бүгд герман болохоор ингээд бүх лекц ингээд ойлгоо сууж байна. Би болохоор герман үгийг одоо энэ юу гэж байгаа юм болоо гэж асуух шаардлагатай болдог байсан. Тэгээд хаяа ингээд асуусан, тэгээд байн асуусан тайшаа ингээд жоохон танаа зовоол ингээд баг зэрэгээр асуув. Одоо бол яг уу ажил дээр гарцсан. Тэгтээ нөгөө нэг би энд яг тэр сургуулийн ингээд төгссөн учраас одоо яг ингээд тэр төгссөн чиглэлээр хүмүүстэй ажиллаж байгаа учраас одоо фитнес чиглэлт гэдэг юм уу, практис та хүмүүстэй энэ чиглэлээр яриад өвчтнүүдтэй юм яагаад ингэж байгаа тэгж байгаа ингээд тайлбарлахад бас надад хайрцангуй бага асуудал байдаг. Харин эсвэргээрээ би энийг Монгол руу тайлбарлахын тулд үнэхээр юу гэдэг нь блээ гэж зэг тохиолдож гардаг. Тэгээд заримдаа юу гэдэг нь дүүнер мөнэр та ягаад одоо маяллаад байгаа юм те монголоор гэхдээ үнээр яг монголоор үг нь орж ирэхгүй ягаад вэ гэхээр энэ чиглэлээр би нөгөө герман дээр анх ихлээр сурсан болохоор тэгэхээр физиотерапевтин гэсэн чиглэлээр ажиллах гэсэн үг үү? Тийм, тийм миний одоо авка гэх юм бол одоо физиотерапевтин тэгээд фитнес тренер гэж хэлдэг аахгүй гэсэн тайд центрэнд. Тийм, тэгэхээр заавал. Одоо тэгэхээр ингэж байгаа гэсэн үг юм байна. Таны арсныг одоо франгуулах юм бол практик дээрээс л ерөөсө бүх юмыг сурдаг. А яг хуу грамматик олон суугаад сурч ойлгож үзэж болно. За гэхдээ ажлын байрн дээр гацаад ажлын байрны яг тэр чиглэлийн өгнүүдийг сураад тэр чиглэлийнхаа өгнүүдээр л ерөнхийдөө сайн мэдчих юм бол ямар нэгэн проблем бол ажлын байрн дээр гарахгүй мэн гэж ойлгоо. Гэхдээ нэг юм хэлэхэд юу яа? Одоо жишээлбэл За ичгэрт. За ичгэгийн камер нь гацсан шүү. Оо би яг нэг л өгүүлбэр хэлсэн юм аа. Тий. Ерөөхдөө анхандаа л хэцүү байдаг бах. Тэгээ сүулдэ учир олчдаг гээд нөгөө гермоо гэдэг чтэй ерэ анфангист швэа гээд. Тий. Тий. Тий эхлэх болох хэцүү байдаг. Тэгээл эхлчүүл тэгээл тал нь явчихна л гэсэн үгтэй. Тэгээ бүгдэн миний бодлоор бол бүгднийг базаад хэд миний газар яг практик дээр сурна гэсэн үг байхгүй зүгээр л хэл гэдэг бол угаасаа хэрэглээ учраас юунд хэрэгтэй юм бэ, юунд хэрэглэгч байгаа юм бэ гэдгээ эхнээд чинь тодорхой болчих юм бол чи одоо нөгөө хэл чинь айгүй амар болчих байхгүй. Чидэл би одоо хүмүүстэй харьцахтаа хэрэглэгч байгаа бол би хүмүүстэй л харьцаад байвал тэгэл тэндээ би тэгэл сурчин штэ. Одоо тэр нөгөө нэг одоо онл дээр одоо тэр дүрм үзэж гэж юм. Тэр чинь бас хэрэгтэй. Яагаад хэрэгтэй гэх юм бол жишээлбэл би их сургуульд орохын тулд тэр шалгалтыг өгөх хэрэгтэй болсон тийм ээ. Тэгэхээр тэр шалгалтыг өгөхын тулд би яалтчгүй тэр нөгөө C1 төвшний тэр нөгөө тий хилцүүн дүрмүүд энэ бүдэнгийн ингэж мэддэг чаддаг байж тэр шалгалтыг өгөө тэнцээд их сургуульд ордог. Тэгэхээр хэрвээ үнэхээр сурна гэж байвал тэр дүрмийн ч гэсэн бүдэнгийн сурах ёстой болно. Тэр юм хүн юу хэрэглэгч нь гэдгээс шалтгаалаад аль чадвар нь илүү үзүүлж байгаа вэ гэдэг нь чухал аа. Сэлэнгээ сайн нэг юм хэлэх гэжсэн. Тийм, миний хувьд бол бас амитэ санал нэг байна. Ер нь бол эхлээд яг ямар зорилгоор хэрэглэж байгаа вэ гэдгээ тэрнээ одоо хэрвээ сурах гэж байгаа бол тий тэр дүрмээ юугаар сураад эсвэл өдөр тутмын явах гэж байна. Тэгээ бүгдийн практик дээр даатгаж болохгүй. Практик дээр бас үл ойлголцолтой үүсэт асуудал үүснэ. Тэгэлд одоо миний хувьд мэйл хчдэг тий хэрвээ би одоо анги бот одоо автхаг бичдэг байхгүй юу? Эхэд би одоо дүрмийн алдаатай юм уу тийм ямар ч утгыг нь ойлгохгүй шал утга өөрчлөл тэр одоо хэрэглэгчэд айгүй файл их тэр хүн хүлээж авах уугүй тийм. Тэр тэгэхээр аль биесны бичиг одоо тэр юун дээр болов хэрвээ team ажил хэрэгэлдэг бол тэгэхээр тэр тал дээр айгүй их сурах хэрэгтэй. Бүгдийн практик дээр бас даатгаж болохгүй. Тэгээд бэлтгэл сайн бол юу сан гэж ер нь бол эхлээд үгийн баялаг сайтаа ер нь бол бэлгэ сайтаа бол өөрт амбар тэхгүй бол тэгэл практик таарч бол тэр тусмал илүү их хугацаа шаардна нөгөө тиймд гахаараа хааш та сурчин гэчлөө тийм зэр болохоо тэгээд тэр чинь бас хүлээж авах байгууллага байх хүн байх уу тий ойлгох хүн байх германчуу таарцангуу бас хүлээцтэй хүн ойлгодог тий шууд тэгээд шаардлага тавилаа чи тийм бол үгүй гэхгүй бас цогож яах вэ? За тэгэхээр би ахад нэг зүйлийг асуугаадах юм зэлэнгээс бичгийн хэлний талаар та сайн ярьлаа тийм үү? Тэгэхээр бичгийн хэлнийг яаж сайжруулах вэ зүгээр юм бэ? Ер нь бол ярианы хэл, бичгийн хэл за тэгээд одоо яг өөрийгөө илэрхийлэх
өдөр тутмын ярианы хэл, албаны ярианы хэл гэж бас янз бүр байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээрүүдийн хүмүүс одоо дөнгөж эхэлж байгаа хүмүүс яг энийг бол ойлгодоггүй, мэддэггүй. За энэ дөрмийг л сурчих юм бол бүх юм болчихно гэж бодоод байдаг байхгүй юу? Бичгийн хэлний талаар та сая ярилаа. Тэгэхээр бичгийн хэлний хадгалал гэдэг нь бичгийн хэл гэхээр бол ер нь бол тэр артиклтай бүх юмыг анхаарах хэрэгтэй тий, өгүүлбэр зүү гэд бүгдийг нь анхаарах хэрэгтэй. Тэгжиж одоо гур ялангуяа бид нар чинь гэдэг шүү дээ, ингээд бичиж биччихээд ингээд хевлээд цаасан дээр харахаар алтайга хардаг шүү дээ тий. Тэрнтэй адилхан би бас тэгж хардаг байхгүй, харчиж явуулдаг байхгүй. Би ингээд бичиж биччихээд ингээд яхаар зүг байндаа гэдгээр хевлэхээр алтайгаас алтайга олж хардаг байхгүй. Тэрнтэй адилхан одоо би хальт мал биччихээл явуулчихвал герман хүн тэр чинь уншвал одоо эн чи юу бичээд байгаа тий, намайг ойлгохгүй. Тэрнтэй адилхан одоо бичгийн хэлийг бол сайжруулахын хувьд бол маш их унших хэрэгтэй. Унших, унших, унших миний хувьд бол яриад бол бичгийн хэл сайжрахгүй. Миний хувьд бол маш их унших хэрэгтэй. Өөрөө бас тэгээд бас бичих хэрэгтэй тий. Одоо юу бичих цаа одоо ингээд тестэл бичиж, би зарим их хэрэгэлдэг текстүүдээ бол ингээд зарим нь хадгалцдаг. Тэгээд тэтэргээ дуудаж аваад тэгээд ингээд уйлдуулдаад яадаг. Заримдаа бол үнэхээр утас тент дугуур нь энд мэйл чинь тэрнийг би ингээд алдаагаа хараад цагнаж явах цаг байдгүй. Би ажиллаа хөвгөлтгөн дод бас юм хитэ аргуудтай ингээд юунууд дээр хитэн текстүүд яаж тэгээд тэрийг ингээд хооронд нь уйлдуулдаад явчихдаг. Тэгээд яг нь нэлээ шин юм бол тэгээд сайн хуцтай ингэж харж ийж явуулахгүй. Тэгээд монгол германчууд чинь бас өөрөө бас айгүй хянамгаа хүмүүс тэгэл нэг л алтаа гаргацсан үйл нэг дээ дасын тэгэл олоо харчдаг. Тийм болохоор бичгийн хэл бол нэлээ амтлих бол ялангуяа бүр сайн анхаарах хэрэгтэй. Ярианы хэл бол би хичнээн алтаа ярьж исэн чи миний үгийг нөгөө хүн ойлгочих нь шүү дээ. Буруу хэлсэн ч гэсэн аа энийг гэж байгаа юм ингээ ойлгочих нь. Ярианд бол нэг тийгэд тийм бол тийм чад. Бичгийн хэл бол яалтч арахгүй анхаарахаас үр арга. За тэгвэл та хэдэс маань одоо ерөнхийдөө герман хэлийг яг суралцж байгаа залуустаа зөвлөж хэлэх юм бол юу байна вэ? Ер нь зөвлөгөө маягаар за ингэчүүл амархан байдэн шүү. Ер нь энэ методыг хэрэглээрэй гэдэг үстэн зүгээсээ. Амархан юм гэж байхгүй. Аа. Тэгэхээр миний адилаар бол я хэл одоо хамгийн түрүүнд л үнэхээр миний түрүүний хэлсэн одоо сэнгэн хэлсэн одоо ингэж байгаа. Юу юм хэлийг хэрэглэх гэдэг юм бэ те? Яг л тэр хилэгдэгчний хэрэглээ харилцааны хэрэглүүр тэгээд мэдээ мэдээллийг одоо олж авах гэдэг юм уу хэрэгсэл хэрэглүүр болох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр би юу нэг юм хэрэгслийг хэрэглэх гэдэг юм бэ гэдгээл эхлээд олох хэрэгтэй. Чи бо одоо би эхлээд очиод за би их сургуульд орно гэсэн мөртлөө за ингээд гадуур яриад ярианыхаа төвшин сайжруулаад авах юм бол их сургуульд орохын тулд ямар шалгуур тавьх юм бэ гэдгийг мэдэхэд тэнд чинь нөгөө шалгалт маань байж байгаа шүү дээ. Академик төвшний шалгалт тэнд тэгэл нөгөө явгуут за би хүний яриаг ойлгодог байх нь ойлгож чад хариулдаг байх нь бичдэг байх нь тэгээд уншсан ойлгодог байх нь тэгэхээр нөгөө дөрөв үндсэн скил маань яаж ч дөрүүлээ бүр сайн төвшөнд байж аж бид нар шалгалтыг тэнцэж их сургалт орох нэ тэгээд ингээд ихээр бид нар дөрөв төвшнийг өрүүлэнгийн сайжруулах нэ тэгээд ингээд детальчлаад одоо дахиад нөгөө зүйлээ тодорхой болгоод явна л доо за би тэгвэл одоо яаж бичгээ сайжруулах вэ бичиг тэр бүрэн чадрыг чинь яаж бичихгүй юм бол бичиг биччихээд сайжруулна уншихыг уншчаад сайжруулна. Тэгэхээр тэр бүх төвшнүүдээр яавчгүй миний зорилго угаасаа би нэг сурах гэдэг нь тодорхой байгаа бол тэрэндээ цаг заваа гаргах хэл хэрэгтэй. Би жишээлбэл одоо за амичи сонсголоо сайжруулахын тулд дуу сонсоод байх гэх юм бол би яг үнэн хэлэхэд тийм их дуу сонсдог хүн биш учраас надад болов яг би яг дуу сонсоод бол тийм хэлийг яг сайн үнээр сонсохгүй. Ягаад гэхээр би яг би нэг англи хэл сурч байсан туршлагаан дээр мэддэг багча. Би аюу олон гэж дуу сонсоод байсан мөртлөө би тэндээс юу ч сураагүй. Сүмхтлээ харин нэг юм одоо хүний хөшлийн лекц нүү ч юм уу жижигхэн за тэгээд хүүхдийн үлгэрийн ном ном ч юм уу тиймэрхүү юм одоо сонсдог ном сумыг уншхаар би аа тэрийг хэлээд байгаа юм байна энэ үг юм байна гэд ингээй ойлгоод байдаг байсан байхгүй. Тэгэхээр хүн өөрийгөө өөрөөсөө асуугаа за би чинь яач вэ энийг цохоо гэд яавал надад амархан байх уу эсвэл хөвгөлтөө байх уу гэдгийг өөрөөхөө хувьд олох хэрэгтэй байна. Тэгээд нөгөө анх сурж байгаа хүмүүс хамгийн чухал юм бол мэдээж эхлээд нэг тийм өдөөлт авчих хэрэгтэй шүү дээ. За эн чи юм байна гэдэг юм. Тэгэх юм бол улам цаашлаад ингээ явах хаа. Эхлээд тэгээд дүнгэж одоо хин нэгний зөвлөмж аваад та чи ном унш гэд эн чи нөгөө чи ингээ ном унш чи юу ч ойлгоогүй те. Тэгээд эхэлсэн чи нөгөө хүн чи шууд өөрийнхөө өмнө хань босгоод за эн чи амар хэцүү юм байна гэд бодчихгоо эхлээд аюу хэцүү болчиход байгаа байхгүй. Тэгэхээр би эхлэлтэй нэг эвтэхний тий аргалж юм гэж эхлээд тэгээд ингээ улам ингээ цаашлаад явах хэрэгтэй байх гэж би бодчих юм. Тэгээ хамгийн гол нь хэлсэнчлэн өөрийгөө айгүй болох
асууга таниад за би ингэж яаж суул надад яах вэ? Ийм арга байдгийм ээ, ийм арга байдгийм ээ, ийм арга байдгийм гээд айгүй болсон аргыг үзчихсэнэ. Энэ надад тохирсон юм байна гэдгээ сон. Яг миний сурагчтай хэлдэг гэдэг нь одоо минь нөгөө курсэрээ байгаа хүмүүст хэлдэг. Хүн ер нь хэл сурна гэдэг чинь мэдрэмжтэйгээ л ажиллах юм байна гэдэг. Мэдрэмжээрээ л ажиллах юм байна. Өөрөө бодоод байсан чинь тийм ч юм уу те. Бас яг чиний хэлэх гээд байсан байх шүү дээ. Тийм байна. Ер нь ингээд тавчгийн хэлчих ястаа байсан юм байна. Ер нь бол. За, өөр нэм хүн байна уу? Ерөнхийдөө бол одоо өнөөдрийн төвшнээс харахад би C1 төвшөнтэй одоо тийм C2 бол угсаа болохгүй байх гэж утдаг. Тэгээд одоо ингээд төвшлөхнээс харахад яг суурай зүг тавих хэрэгтэй юм шиг санагддаг. Яг анх сурж байгаа хүмүүс тэрнээс одоо ингээд хүмүүсийг хараад хахад анх суурай зүг тавих хүмүүс ярихтаа их алддаг, бичгтээ их алддаг. Тэгээ суурай зүг тавьсан анхаас нэгээд яг бүгдийг нь ойлгоо явцсан хүмүүс болохоор тэгж алдахгүй бас дүрмээрээ яриад тэгээ дүрмээ сайн мэддэг хүн ч болохоор цаашаагаа одоо өөрөө бие даагад хөгжүүлэхэд илүү амархан байдаг, бас зөв сурч явд юм шиг санагддаг. Анхаас нь буруу сурчхаар тэргээ буруу хэрглээд явцдаг, буруу ярьдаг. Одоо аль нөгөө нэг юу гэдэг чтэй аа фон гэж тэднийг аль нээр аль өгтэй яхаа хэрэглэхээ мэддэггүй ч юм уу хэнгүүтэй цааш та буруу хэрэглээ явцдаг гэд. Тэгээ миний бодлоор бүх хэл ондоо өөр хоорондоо монгол хэл гэхэд өгүүлбэр нь бүтц, тэг англи герман хэлнээс шал өөр. Ааз хэл те бүгдэрэг өгүүлбэр нь бүтцсэн өөр. Герман англи хэл энтэр болохоор нэр үг араас нь үйл үг нь ороод явдаг. Манайхан болох манай Ааз хэлний онцлог нь болохоор нэр үг тэгээ араас нь одоо оноос нь нэр тэгээ төгсгөлт нь үйл үг нь ороод явдаг штеп. Тийм болохоор хэл болох өөр учраас одоо тэр тухайн хэлж байгаа тухайн учраас сурж байгаа хэлээ яг тэр чигээр нь өөрөө ингэж хүлээж авч сурах хэрэгтэй. Тэгэхгүй юм махчилж сураад идэг штеп хүмүүс. Нордуулаад тийм хасаад ингээд орчуулад энэ ингэж бичсэн. Тэгэхгүй яг түрүүний хиний сэлэнгээгийн хэлсэн шиг сайн унш те яг тэр хэлтэр нь яг яаж бичигддэг бэ гэх сайн унш гэдгийг би бас тэгэж боддөг яагаад гэхээр уншихаар а энийг ингэж бичдэм байх, энийг ингэж хэлдэм байх гэж өөрөө сурч авахыг ажгаар нэг өөрөөхөө сурсан дүрмийг бас баттгаад явдаг. Тий энийг би ингэж сурч байгаа энэ дээр ингэж хэрэглэгдэм байх гэд тийм болохоор суур унших тэгээ тухайн хэлийг яг одоо энэ монгол хэл биш энэ өөр хэл энэ өөр дүрмтэй өөрөөр бичигддэг ерөөсөө л ингэдэг энэ чигээр хүлээгээд авчих. Хүмүүс амьдрах асуудаг би бас герман хэлний багшчсан ер нь багшийн даллахтай. Тийм багштай ер нь. Тэгээл тэр дүрмээр ч хүмүүс аюулсаа яагаад артиклтэй яагаад бид нар ч нэг артикл энэ төр байхгүй болохоор тэгээ одоо яхавтай ийм гэдэг чигээр нь л сурах хэрэгтэй юм шиг санагдсан шүү дээ. Яг үн тэн бид бас нэг артикл дээр шиг гэдэг чтэй. Нөгөө сонсоод багч тарсан нэгэ чихэн басчдаг. Тэгээд нөгөө мэдлэгөө ингээд артикл өмнө явах хэрэгжилж байгаагүй артикл гэсэн ингээд нөгөө хилж үздэг чтэй. Тэгээд гот нэг ихтэйхэн сонсогдตก. Тэгээд нөгөө сонсоод байсан учраас тэр нөгөө чихэн тоногчсон. Тэгээд би яах вэ? За энэ одоо ямар артикл юм бөлөө? Тэгээгээ хилээд үзэхээр окей, das Buch hier klingt also ихтэйхэн сонсогдоод der Buch hier einsens та бас байх юм байна тий. Нөгөө бүр ингээд тасцсан сонсоод байсан юм тийч нөгөө дараа нөгөө ун бивүсдэр нөгөө миний герман эдиудийн грамматикийг тажилтсан байгаа даахгүй тий нөгөө артиклиг маань чиглүүлсэн байгаа даахгүй. Тэр бидний тархины зэрэгээр юм шиг санагдчих тий. Санаагийн үнгээ сурцсан тэгэл тэгэлээсэн. Түүнээс чинь уух болгоны артиклиг бид нар чиглүүлсэн бол тэр чи одоо харин тий германчууд нөгөөдөө ч мэдхгүй шүү дээ тий. Тий. Тийм басна. Түүний асуусан асуултан дээр нэмээд нэг юм хэлчихээ заяа. Герман хэл сурахад ерөнхийдөө сурахад гээд миний бодлоор бол хамгийн түрүүнд өөрөө сонирхсан зүйлийг олох гэдэг тийм. Дөрөвөөний амын хэлний дуу сонсоод сурдаг хүн байна. Би жишээлбэл яаж сурсан гэхээр эхлээд нөхртөө харилцахын тулд хоёрт би юм тэнцээс мэдээлэл хайхлаар монгол дээр ойлгохтой мэдээлэл олдтгүй. Тэгээ герман дээр хайдаг аахгүй. Тэгээ би хүүхдийн хүмүүжэл тэгэл ер нь хоол тэгэл ер нь бол өөрийнхөө ингээд хэрэгцээтэй юм ингээд уншдаг аахгүй. Тэгээд уншин хайр бичлэг үзэн тэ аль ингээд сонсчийн тэгээд бас уншчийн тэгээд аль бүх ингээд юунаас нь тийх тосом одоо ингээд өөрчлөж чи ингээд давтагдаад тэгээд тийч ингээд чам сонирхолтой хэрэглээ байх тусам өөрч ойр ирж байгаа аахгүй. Тэххүү чи ингээд
шууд ингээд дөрмийн ном унших хүмүүс бол мэрэгжлийн ном унших бол тэр нь чинь ингээд нойр чи үрээ, завхуу чи үрээд юм чаашаа сурах сонирхол тийм. Өрөхгүй. Тийм учраас эхлээд анх сурж байгаа хүмүүс эхлээд сонирхлоо олох хэрэгтэй. Яаж хэрвээ чи үнэхээр их сургуульд сурмаар байгаа бол яг тэгэл тэрийг мөрөөдөл суралтаа тий гоё ном уншаал тий тэр юуныхаа талаар эсвэл олж идэнд очиж амьдрах ч байгаа бол тий өдөр тутмын тэр хүмүүстэй ингээл харьцчих ин гэж бодоод өдөр тутмын яриа сураал тий эсвэл бол чи одоо над шиг өөр тийм хоббитэй юм уу яадаг бол тийм юм интернетээс ингээл хайгаал тий тэрийг чи ойлгохгүй байсан ч ингээл ясалгаар аваад бүгдийг ингээд орчуул заяо би анх жолооны курс суучихдаа тэгжсэн тэр дүрмийг би Монголд л би юу яаж ирсэн жолоо барьж ирсэн мэдчихэж байгаа байхгүй юу. Тэгэхдээ тэр чинь ингээд герман дээр би өөх хөстө олчоо тэгээд өгнүүдээ мэдхгүй би бүгдийг ингээд орчуулдаг байсан. Тэгэл би дараа нь бол тэр СИД-ийг ингээд уншихад би бүгдийг ойлгодог. Надаас хинч асуусан. Би бол тэр СИД-ийг бол бүр үнэхээр чэжсэн. Тийм болохгүй. Ингээд шууд хэрэгцээгээ явуул айгүй хурдан сурдаг. Аха. Яг амин шаардлагаас сураад байна шүү дээ. Аа шаардлагаараа сураад байгаа байхгүй юу. Тэгээ үнэхээр сонирхолтой болохоор тэгээд урдан. Тэгээ яг түрүүний нөгөө хэлдгээр ингээл ер нь бол давтагдаад авах тусам чихэнд хоногшоод артиклч гэдэг чинь өөрөө орж ирэл тэгээл заримдаа өгнүүд чинь ч өөрөөс чинь ингээл гарч ирэл. Ансуртаа өгд бол тийм. Тэгээ ер нь бол явандаа бол тэр дүрмийг бас сурхаач уур аргагүй тэр шалгалт өгөхөд бэлтгэх бас юунд тактик бас хэрэгсэн. Юу яадаг тэр сонсох бичих гэдэг байдсан шүү дээ тий. Бичгээр бол тэр өгүүлбэр зүй маш чухал. Өгүүлбэр зүй холбоос яаж өгүүлбэр эхэлдэггүй. Тэгээд одоо дундаа ямар утгатай байх вэ тий. Эхлээд одоо би ингэж эхэлж байгаа нэгэ сэдвийнхаа дагуу ингэж явж байгаа. Тэгээд дараа нь энэ гол агуулгаа яриад тэгээд төгс өөрөө пасив буюу тусам пасив болоод төгсгөх. Тэр айгуу чухал бай юм би хаалгалан гэдэгтэй та ойлсон. Тэгээд бичгээр бол тэрийг анхаарах хэрэгтэй. Яриан дээр бол угаасаа хиний дадал нөгөө практик дадлах хэрэгтэй. Нөгөө хэдий ярьж чадчих гэсэн нөгөө нэг ингээд гацчихдаг хүмүүс байдаг шүү дээ. Стандартдаг юм уу? Тэр болохоор яах чаргагүй практик хэрэгтэй. Яриа бол практик. Тэгээд сонсгол бол угаасаа ингээд чихэн гоодно гэж ярьдаг шүү дээ. Тэр хэрэгтэй. Хөгжим сонсох юм уу? Эсвэл хүнтэй ярих юм уу? Сонсгол бас бол тэр нөгөө миний өгдөг юм дээр бол нэг л удаа сонсдог байсан. Зарим нь хоёр удаа сонсчихсан юм билээ. Тэгээд тэр миний өгдөгсөндөө болохоор нэг л удаа сонсдог. Айгүй хурдан явдаг. Тэгвэл жоохон анхаарал сарних юм бол шууд тэгэл гүцэж амжихгүй. Тэгээд тэр нь шууд ингээд дарааллаар явдаггүй. Тэр нэгээд ингээд утгачилж явдаг. Тийм үү тий. Тийм учраас сонсгол бол нэлээд сайн байх хэрэгтэй. Тэгээд унших байдаг тий. Унших дээр бас ингээд нэг утга зүгээр ойлгох хэрэгтэй. Шууд ингээд өгүүлбэр орчуулж ойлгох биш тий. Нөгөө өгүүлбэрээ утгыг ойлгох хэрэгтэй. Одоо энэ юуг өгүүлээд байна гэдгийг тий. Гэтэрэг ингээд яг ингээд даалцаад ячих юм бол шалгалт бас гайгүй юм. Тийм. Тэгээд бас шалгалт бэлдэж байгаа хүмүүс бол яг тэр шалгалтандаа зориулсан номыг авч бэлдүүл айгүй хурдан ахих юм лээ. Тэгэхгүй би эхний үед ингээд интернетээс ингээд юм өнгөөч юм уусгүй болгоод зүгээр ингээд хил ахиулах, төвшөө ахиулах юм сураадсан. Тэр бол юу гэсэн айгүй удаа явахтай. Ихгүй одоо чи ямар нөх гэж чинь тэгээ тэлх гөх чинь үү, дээс хаа гөх чинь, алийн нөх чинь. Яг тэрнтэй зориулсан тэр номоо дагаад явуул нөгөө шалгалт болгоны онцлог гэж байд юм билээ тэ. Тэр нь өөр өөр тэгээ яг тэр өгч байгаа шалгалтандаа тэгээл хэлдүүл амжилттай. За тэгвэл нэг сонирхолтой асуулт асууя үзэгчдтэй бас нэлээд сонирхолтой байж магадгүй. Одоо сурж байгаа сургуулийнхаа мэдээллийг хаанаас аваад яг ямар шийдвэр яаж шийдвэр гаргаад тэр сургууль руу явж очив? Бичиг баримтны талтыг яаж бүрдүүлж өгөө? За, Сэлэнгээс маань эхлэе. Одоо Сэлэнгээ маань бол мэрэгчлэрийн мастер сурж байгаа бас ажиллаж байгаа тийм үү? За, миний хувьд бол тэгээд сонгоод авах сонголт байгаагүй. Яаг тэгвэл би хүүхдтэй байгаа учраас надад хамгийн ойрхон энэ подкаст BTU гэдэг техникийн Брандын бүргийн техникийн сургууль. Тэгээ энэ ч гэсэн өөрөө бас өөр алдартай техникийн сургуулаараа тэгээ чанартай гэж ярьдаг. Тийм учраас надаа өөр сонголт байхгүй би энд угаасаа орно л гэхэд ятсан. Тэгээ яг хөө нөгөө нэг хилний шалгуураас болоод өөр хот руу нүүдэх юм уу гэж бодож исэн. Өөр хотууд яг нөгөө баг төвшнөөс авдаг юм байна лээ. Гэхдээ бол гэр бүлтэй хүмүүс бол биш нүүн гэж хэлсэн асуудал. Тэгээ ер нь бол энэ ч нэ шийдсэн. Бичиг баримтын хувьд гэх юм бол тэгээл нөө АПС шаардж исэн. АПС сурчлаар би явж өгөөгүй нөгөө нэг энд амьдардаг хүмүүс болохоор элчин рүү бичээд авчих юм билээ.
Гэхдээ тэрийг нь болохоор юу гэдэг юм бэлээ. Тэрний ингээд апэсийн доор нь ингээд бичдэг юм бэлээ. Шалгалт өгөөгүй апэс өгсөн гэд. Тэгэхээр тэр бас нөгөө нэг үүний ассист гэдэг юм. Одоо тэр санаж байна. Берлинд байдаг тэр нөгөө бичиг баримт шалгадаг. Тэрнээс болоод тэр бакалавр дүүцэхгүй байж магадгүй гэж нэг доктор надад хэлчихсэн. Аха. Тэгээ надаас чи апэсээ яаж өгсөн гэж асуугаадсан. Гэхдээ би тэр нь биш байх гэж бодож байна. Ер нь бол тэр үүний ассист Монгол бол тэр нөгөө шварц ассистент нь байдаг. Ер нь бол тэр бакалаврын хөлийн зөвшөөрдгүү тэгээ дахиж бакалавраар нь сургадаг. Тэгээд тийм Монгол энд бол нөгөө энгийн бакалаврын хөлийн зөвшөөрдгүү шүү дээ. Дахиад эхнээсээ сур гэдэг тийм. Тэгээд бакалавраасаа дахиж эхэлж орсон. Тэгээ нөгөө ижил мэрэгчлэр сурж байгаа учраас их нөгөө хичээлүүд нь адилхан байсан. Дүүцүүлсэн гэсэн үг юм тийм. Тийм ер нь бол дүүцүүлээд ихэнх нь бол дуусч одоо нэг хичээл байна. А тэгээд мастертаа дүүцүүлж болдог гэсэн үг үү? Үгүй, бакалавраар дүүцүүлнэ гэсэн үг. Мастераа бол дахиад эхнээс нь сурна гэсэн үг. Тэгээд бичиг баримтын хувьд гэхдээ чинь өөр нэг тэгэд шаарддаг гэсэн юм юу гал тийм. Хэлний хувьд бол тийм өөрө бэлдэж байгаа тэр бас л хоол явж чадахгүй гол очроод котбус нэг тэлхийн шалгалт өгдөг центр байсан. Тэнд зэнийг өгсөн. Тэгээд өөр бичиг баримтын хувьд хэм байхгүй. Тэгэл ер нь бол энд бол сонголт өсөн тэгэл орсон доо. Аа тэгэхээр би нөгөө мастерийн ангийг асуугаадсан байхгүй. Тэгэхээр бакалаврынхаа ангид дахиж дүүжүүлж сураад тэгээд одоо мастерт явж байгаа юм шүү дээ тийм үү? Юу болохоор тийм мастерийн хичээлүүдийг давхар үзээ явж байгаа гэсэн үг. Тэгээд тэгэж тийм л нэг цуузац гэдэг нэмэлт хичээл гэж үзэж байгаа. Тэгээд тэрийг нөгөө нэг дараа нь мастертаа аль биесоор явуучаар ингээд шууд дүүжүүлээд орчихдээ ийгч бол одоохондоо хичээлүүдээ үзэж авчаад гэхдээ хүүхдтэй бол хэцүү юм даа. Таван хичээл нэг семестрт үзэх шттээ. Тэгээд бол сая ихсэн болохоор тэгэл тавыг бол хүүхдтэй хүмүүс бол хэцүү хэлэхгүй тэгэл тэр чинь full time тэгээд ер нь бол тэгэл жоохон удахал юм шиг үүтэй. Тэгээд бол дуусах хэрэгтэй. Дууснаа. Эхэлсэн дуусах нь тэгээд Тэг би гайхсан л да сэлэнгээ хүүхэдтэй хоёр хүүхэдтэй. Тийм. Хоёр хүүхэдтэй. Тэгээ ажиллаж байгаа. Тэгээ хажуугаар нь бас ингээд яг бусад оюутан шиг таван хичээлээ нэг семестртээ үзэж сурч байгаа. Тэгэхээр яаж зохицуулж ийн? Наах чи би баян асууд юм уу? Чи яаж дөх юм их амжилт чинь яаж зохицуулж ийн? Тэр талаараа тэр нууцаасаа хэлээч. Тэр энэ тустай амжилт дээр яриа. Амар урт юм болно. Тэр миний хийдэг юмыг сонирхол миний нэрээ пэйж хуудсаага. Бас нэг пэйж хуудсаа ажилладаг. Хобби. Оо би хоббидаас гарах завгүй байх чинь. Ингээд мэдсэн юм өөртөө хадгалаад авах дурггүй байхгүй. Ингээд баг ч гэсэн хүмүүстэй ингээд Монгол очихоор ингээд хүмүүс их хараад яхалаа ингээд энийг ингээд ягчих юмсан ингээд очиад зүгээр хэлэхээр ингээд ойлгох. Дарам нь ингээд хата яагаад байгаа юм. Тэр ингээд би баг багаар ингээд ухамсарт нь жоохон ингээд яагаад өөрөө зүгээс баг ч гэсэн нөлөөлүүлж чадах юм болов уу гэж бодоод байгаа байхгүй юу. Өөрөө ядаж орчин тойрныхаа хүмүүсийг би нөлөөлж чадвал Монголын нэг багт ч гэсэн бас хувь нэмэр оруулах юм болов уу. Тийм үднээс л эхэлсэн. Тэгээд яг уу цаг цаваа гаргаалт гэж явж ил. Гэтэ мундаг байна. Маш мундаг байна. Хоёр хүүхдтэй мастер сурч байгаа. Бас ажиллаж байгаа гэхэлээ. Тэгээ за ажиллаагүй байсан бол одоо яах вэ тий? Окей, сургууль хүүхэд гээд тэгээд бас гурав дахь юм ажиллах чинь бүтэн full time руу. Тайл цай. Одоо бол 7. Би бүрийн тухай алдлаа. Алдсан юм уу? Уу, одоо л нөгөө цагаа жоохон доош нь юуцсан байгаа. Багцсан байгаа. Анх бол тэгэл бүтэхгүй л гэж бодож байсан юм даа. Ингээд анх тийгээд аюух ажилласан байхгүй. Сурах мөрөдөлтөө тэгээ ажилтаа хайртай, ажилтаа сонирхтой би заримдаа тэгж боддогсан. Зарим хүмүүс надад чи одоо сургуулаасаа болж ажиллаа хаях гэдэг юм уу гэд. Сургууль ажил хоёр давхтан гэж ерөөсөө анх ерөөсөө бодохгүйсэн байхгүй. Тэгээ зориг гаргаад яах вэ хэлсэн тэгээд дараатаа ч гэсэн ярьсан. Тэгээд яах вэ тэгээд манай ажлын нам хүндэлт юм аа яах вэ? Тийм учраас зөвшөөрсөн. Тэгээд чи мастертаа сураа сур. Тэгээд мастертаа сурчаар чи харин бах юу вэ гээд зөвшөөрсөн. Тэгээд яг ажлынхаа цагийг багсгаад тэгээд явчихсан.
Тэгтэл хэцүү. Би бол тэгэл семестр эхлүүл шөнийн тэгэл 1-2 дуусахгүй бол тэгэл ерөөсөө уус амжихгүй гэрээ даалгавар унших юм байна. Тэг хүүхдүүдтэй яаж цагарах чинь? Таны хүүхдүүд чи хэдэн настай вэ? Хүүхдүүдтэй тэгэл өдрийн цаг бол тэгэл бүгдийн хүүхдүүдтэй ш. Тэгэл хүүхдүүдэд унтахаар л хичээл хоббин доо. Харин тэгэж ш. Тэгээ би бас хүүхдүүд унтахаар л хичээл хийдэг гэсэн. Ажиллаас ирээл ээжээ гэл бас хариулаа бас бодоод хитрхийн ингээ олон юмд яхаар нэг юм төгсөн ш тий. Одоо хүүхэд болохын гэжсэлэл одоо энэ хүүхэд нас нэг л удаа олтон тий. Тэгэд би бас ингээл 100% хүүхдээ цагаа зааварцуул чадахгүй байгаа. Тэгээ заримдаа би дими юм чи одоо энэ фэйсбүүкийн пэйж хоцчихсан дээ бас л цаг зава зарж байгаа байхгүй. Би энийг яаж яхаар би хүүхдээ одоо чихэл хүүхдээ хэрэгтэй юм хайж ивэл надаа хэрэгтэй байгаа байхгүй тий. Тэгээ би бас нэг юм юу ихлүүлсэн байхгүй одоо хүүхдтэй монгол хэл сургуулах сурах тал дээр би ингээд санаа зовд учраас яг нэг тийм педагогийн арга олсон байхгүй ингээд цагаан цаасан дээр ингээд улаанаараа бичиж байгаад ингээд байн харуулаад хахаар нөгөө тийм ингээд автомат сурдсан байна л та. Тэрийг ихэлсэн их өөрхийн амт болно хайз явж байгаад ихэн нөгөө хүүхдтэй цаг зав гаргаж чадахгүй. Тэгээ надад тийм харамсалтай байгаад байхгүй юу? Монголоор яриулах гэж сурах гэж байгаа юм эсвэл ойлгуулах гэж юу? Эсвэл айл ярьдаг тэр бол ингээ бүгдийг ингээ бас бүр шууд уншицдаг юм байлээ. Хэдэн ч наснаас эхэлж болно. Тэгээд манай баг бол ойлгоно. Томиг бол би өөрөө алаа ячихсан. Нөгөө анх хэл дарахгүй болохоор нэг хэлээр нь сурахыгээд налууж учраас нэг хэлээр нь эхлэе яатсан. Тэгээд монголоор ойлгохоо бодсон. Одоо бол багыгаа яаж аа. Гэтэ ингээ хэрэглэхгүй болохоор ингээ бас марцгаад байгаа байхгүй юу. Тэгээд би хоёулангийн уулын сурахыгээд нэг тим арга олцоод өдөрт ийм картууд ингээ харуулчихсан байхгүй юу. Тэгсэн одоо нөгөөтхөндөө тэгээд цаг заах уу заримдаа ч тэгээд юу ч хийгээд ам би нэг юмд яахгүй бол юм. Тэгээд харин ингэж бодохоор сэлэнгээд одоо 24 биш одоо хэдэн ч цаг байгаад таа, 30 40 цаг. Тэгээд өгөн бидэн бодоход 24 цаг байдаг гэж бодоод хүүхдэд зориулмаар санагдгийг тэгээд одоо тэгээд хүүхдэд том болохыг хүлээхээр тэгээд одоо хичнээн жижиг бас хүлээх юм тий. Сэлэнгээ камера нэг голлуул да сэлэнгээ кем аа за ингэж гол яг таллаж гараад байна. За. За одоо юу болоо явчваа нөгөө нэг. Эсвэл сэтгэл хатгаад бол. Ингээ ярахаар ярих юм аягүй гарч ирд юм байна. Яг миний бичлэгүүд ч гэсэн 2-3 цагаар орж болсон л та ямар хамаагүй. За, цэлингээс бол ухаадах юм бол гой гой юмнууд гарч ирэх юм байна. Эйжэдэд өгөх цагийн менежмент гэж хичээл оруулах зүгээр юм байна. За. Бацнал. Эцэг. Одоо хэлнийхээ ямар оор нэг үзэгчд маань сонирхолтой хүмүүс нь бүр залхаа дараа явчихвэл. Би нэг юм уншижсэн. Хүүхдээ ингэдэ одоо багаас нь хүүхэд чинь цагаан цаас л гэсэн үгтэй бүх юм ингэж хүлээж авна. Багаас нь баг ингэдэ олон хэл төрөс өгөл 5 хэл зэрэг сурах чадвартай гэсэн. Тэгээд ихтэй юу юм бэ л ингэдэ би бас өөр ингэдэ юунууд ингээд олон хэл сурсан хүүхдүүд ингээд сурдаг байхгүй. Тэрийг яаж сургадгуу гэхлээр яа гэм блэ. Гол нь тогтмол байх хэрэгтэй тий. Яаж сурах нь гол нь биш. Гол нь тогтмол. Нэг ээж одоо жишээлбэл ингэдэг гэж байгаа байхгүй юу. Өөрөө герман, нөхөр нь грек, тэгээд англи хэл сургаад дахиад нэг хүүхд тасарч ирэв. Тэгээд өдөрт ингээд одоо шүүл 7 өдрийн ингээд хуваачиж байгаа байхгүй тий. Нэгд өдөр гэхэд жишээлбэл зөвхөн германаар ярьдаг тий. Өдөр гэхэд одоо ингээд англиар ярьт юм уу тий. Тэгээд тэр ингээд өдрүүд ингээд хуваачихна тэр ингээд байнга ингээд тогтмол. Тэгэхээр тэр хүүхд шууд ингээд нэгд өдөр болон гутал нөгөө юу нөгөө хэлээр ярьдаг гэж байгаа байхгүй юу? Гол нь тийм болсон тий. Эхлэл сурах айгүй олоо олоо арга байт юм лээ. Тэгээд эсвэл болов ингээд нөгөө хөрөгч ингээ юун дээр өдөр тутам хэрэглэдэг тий хувцас өмс гэх ингээ хоёр өөр ингээд юм аар биччихдэг ч юм уу тий хэлтэр биччихдэг ч юм уу тий тэгээд яаж тий би хүүхдээ сурах гэж бас тийм арга хайжсэн тий хэрэгжүүлж амжаагүй би бас тий сонсчихсан нөгөө хүүхдүүд ингээд нөгөө хүнээр ингээ төсөөлчих юм шүү энэ хүнтэй би англиар ярьдаг энэ хүнтэй тэр хэлээр ярьдаг тэгээд чи би бас ингээч манаа най зөвхөн болохоор нөхөр болохоор бас гадаг хүн гэснээ нөгөөд хүүхд нь аавтайгаа ингээд англиар ярьчаад ээж тэгээ монголоор яриад Тэгэхээр багштай очихоор өөр хэлээр ингэ ярьчдаг. Тэгээд аавтайгаа нөгөө байнга англиар ярьдаг хүн чинь аавтайгаа хэзээ ч монголоор ярьдаггүй.
Нөгөө энэ хүнтэй би англиар ярьдгаа гэж ойлгоцсон. Тэгээд тэр хүнтэй дангаар англиар ярьсан. Тэгээд нөгөө хүнгээ хүний харангуут нь автоматар англиар л тэр өгнүүд нь юу норж ирдэг. Тэгээд ингээд хүн болгонтэй өөр хэлээр ингээд ярьдаг. Тэр нь автоматар ороод ирдэг гэдэг байхаар тэр би тэгээд тухайн нь гол нь тэр хүүхдтэйгээ яг л тэр хэлээр тэхгүй ингээд хойд хойд болохгүй тийм. Тийм. Холгол юм бол хүүхдтэй хайн андаа нөгөө тэгвэл алиа мэдхээ байчдаг. Яг би том хүүхдэд гэсэн бохгүй. Нэг болохоор ингээд монголоор яриад нэг болохоор яваад ингүүч нөгөө хүүхч нь ингээд бас нүүж таараа тэгвэл алинга ингээд мэдхий очиж байгаа бохгүй. Танаа хүүхч нь монголоор тэгээд хариулж монголоор ярих уу эсвэл зөвхөн германоор ярьж гэнэ үү? Том нь бол одоо зөвхөн германоор ярина. Бага нь монголоор ярьж гэнэ үү? Монгол нь бага нь болохоор одоо хэлт орж эхэлж байгаа. Эхлээ германоор л одоо ярина. Гэхдээ монголоор бүгдийг нь ойлгох миний ярьсан. Тэгэхээр ерөнхийд бол ээжнэр монголоор асуугаад монголоор хариуллаа. Юусвэл монголоор л яваадах шаардлагатай. Өчгөө л одоо тэгвэл монголоор л хүүхдтэйгээ яриад ахна. За миний хувьд бол монголоор ярьдаг л та. Тий, манай охин ч айгүй хэртгэлд орсон. Уул нь бол хоёр хэлээр сурч байгаа хүүхэд хожуу хэл ордог гэсэн сонсон чинь манай охин нэг 6 сартаагаас баг яагаад яриад эхэлсэн. Тэгээд Тэр би болохоор ингээ анханасаа монголоор ярьсан бараг эхэлж бол монгол хэл сурсан юм шиг надад санагддаг. Анханасаа монголоор ярь явцсан. Тэгээд цэцэрлэх нөгөө нэг нас хөрөнгөт нөхцөн баггүй би нөгөө сургуульд явахгүй. Гэсэн чинь цэцэрлэх давангуудаа герман хэлээр сураад тэгээд ерөөсөөр германоор ярьцсан. Тэгээд айгүй сонин ерөөсөөр монголоор хариулдаггүй. Хизээч монголоор хариулдаггүй. Би болохоор ингээ байнга монголоор ярьдаг, монголоор асуудаг, монголоор сайжруулж өгдөг. Тэгээд яг хэв заримдаа ойлгохгүй минь германоор хэлтгэлдэ. Тэр нь бол ховор. Тэсэрээсээ дандаа ерөөсөөр германоор хариулдаг. Тэгээд монголоор хэлж байгаа юм аа юу бишэмт би нэтер болохоор чи сонин штэ. Чи сонин штэ юу. Болохоор тийм. Хүүхдүүдийн залхуурч залхуурхугаар яг одоо ингээд өөрхөн хүссэн юм ийм монголоор хэлүүлж чийж хөдөлж юм үл яг тэрэн дээр тэгэхгүй монголоор хэл урсгалаараа сурсан хэлэн дээрээ тэрнийг вексл нь болоод юу гэдэг үлээ ингээд өөрсдөө ярих гэхлээр залхуурч яахгүй одоо жишээлбэл бид нар хэрвээ одоо герман дээр ярих юм бол заримдаа ингээд энэ минь нүгээр ингээд өвдөд идэх шүү дээ ямар яа хүн залхуурд юм бэлээ дээр над би англиар ярихгүй айгүй удаж байгаа байхгүй юу? Тэгээ уул нэгэд яриад байвал ярих гэдэг байхгүй юу? Тэгэхэд амар залах уу нөгөө хүн германоор ойлгодог болохоор англиар ярихгүй германоор яриад байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө хүн хэлээд байгаа надаа чи залах уу гэх юм монголоор англиар ярилдаг гэдэгээр би жоохон ярьж байгаа нь германоор орчод байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн амар залах уу юм бэл тээ. За тэгэхээр та бас ерөөхдөө сүүлийн асуултыг асууя. Германд амьдрах сайхан тал нь юу вэ? Хамгийн хэцүү тал нь юу вэ? Энэ талаар бол манай одоо онцлог нийгмийн онцлог. Энэ талаар хэвээр тэгээд бодчих үзээгүй юм байна. Би л авдаг. Яг сайхан тал нь юу? Ингээд гээд. Ягаад гэхээр зүгээр хаач байсан сайхан талыг хараад амьдчихдаг болохоо. Яг мэдээж ингээд хүн ингээд бодох юм бол юуг сайхан гэж бодож байна гэдгээс бас л нөгөө асуулт эхлэх байх л та тий. Юу миний хувьд чухал юм юу би яг тий. Тэр одоо чихэл би одоо энд тав тухтай юу гэдгийг тий эрүүл мэндийн тогтолцоо энэ гэж ингээд ярьчих юм бол тий би одоо чихэл эрүүл мэндийнхаа карттай энэ таа жотол ямар ч эмчилгээний тий үйлчлэгээ авчих юм үүл ингээд өгчихөж байгаа юм тий. Гэт Монголд бол эмнэлэг үйлчлэгээ хин нэг ямар нэгэн өвчин зовлон тусгаад яг үгээр бүх мөнгө зардал ингээд болдог та. Ингээд бодоход чирэл нэг л энэ бол зүгээр л нэг л сэтвчтэй. Тэгээд бодох юм бол за энэ дээрээ тухтаа ч юм уу. Тэгэд одоо нөгөө нэг авдаг цайланд юм бодоод одоо нийгмийнх нь зүгээс одоо энэ улсынхын зүгээс хүмүүстэй авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг нь бодооч гэдэг юм уу. Ингээд ядах юм бол илүү зор тухтаа ч гэдэг юм уу. Одоо амар тайван ч гэж хэлэх юм уу те. Тинхүү байх байх. Гэхдээ жишээлбэл би жишээлбэл одоо ингээд бодохоор мэдээж нөгөө нэг хаймат гэж ярьдаг шттээ те их орон яг бүр ингээд амар хөдөөний өвхөд бүр ингээд нэг айгуусан ингээд нутгаас амдэн шттээ айгуус сонно шттээ те тэр бол яалтчгүй нөгөө идэг зүрхнээс уятаа орон байгаад байгаа байхгүй их орон маань тэгээд санжин гэхээр тэгээд би бодож байгаа за миний хувьд одоо яг юу чухал вэ тэгээд би хаан одоо нөгөө нэг их орон гэдэг бол чи хаан болд үлэн болж юм те тэр зөвлөлдөө чиний их орон байх та би бол яг энэ жохон оо амар шууд шууд гэдэгхгүй нөх амар зүгээр
100% тэрэм болоод энд ингээд уусаа шингэсэн хүн бол биш. Хүмүүс нэг ингээд удаа бичээр ингээд чи бүр герман болцсон уу гэдэг их тийч асуудаг шүү дээ. Тэ хизээч герман болохгүй шүү дээ бид нар. Тэ нэг одоо бид нар ч одоо 20 гараад ч юм уу гараад ирсэн хүмүүс чинь яалтчгүй энд ирэхээр бүх юм энэ зүгээр л ингээд за инхийн тулд би ирсэн гэдэг нэг зоригтой ирсэн учраас миний хувьд бол би энэнийг юм аа сурчаад тэгээ энэ мэрэгчлэр ажиллаж байгаа туфта хуримтлуулж байгаад их орондоо буцаж очоод өөрийнхөө чаддаг мэддэг юмыг нэг орондоо хөгжүүлэх нь бол хамаагүй жоохон ч гэсэн юм хамаагүй хийх даа гэж боддог. Тэгэхээр миний хувьд бол эндхийн сайхан юм уу гэх юм бол мэдээж энэ одоо юу гэдгийг сургалтын төлбөр гүйж гэдэг юм уу сурах боломж нөхцөл за энэ нөгөө нэг сургалтын системийн чанарч гэдэг юм уу тий. Жишээл одоо ингэ бид нэр их сургалт сурахад бидний 10 жилийн боловсрал үнэхээр муу юм байна гэдгийг хүртэл ойлгож байгаа. Тэгэхээр энэ сургалтын систем чинь одоо Монгол ямар төвшөнд байна гэдгийг бид нэр угаасаа мэдчих. Тэгээд одоо энд их сургалт өгсөд тэгээд мэдээж ямар боловсрал үүдэм бишээ. Тэгээд тэрнгүүрээ би шийдэл дадлаг туршлага хөрөнгөлөө өөр юм гисэн одоо юу гэмбээ тэгээд туршлагатаа болоод бас нэг их орондоо бас нэг юм туслах хэмжээний болчингуудаа очих нь гэдэл бодсон байгаа. Тэг. Нэг хоёр маань болохлоо. За миний хувьд бол хүн ер нь юунд үнцэн тавьж ийн гэдгээс бол шалтгаалах ба. Миний хувьд бол би хизээч хүнийг нааш нь авчирч хайр оронд амьдрах гэж зөвлөхгүй, ах дүсэж татахгүй. Яа гэр бүлийнх нэг айгүй их сандаг тий? Айгүй их хүлдэг би гэр бүлээсээ холтсноосоо хойш аав ээж ах дүсийн үнцэн ямар байдаг вэ гэдгийг би асар их ухаарсан. Надаа их зүйлийг ойлгосон учраас би тэнд байснасаа илүү би энд би тэр зүйлийг ухаарсан учраас би дахиад тэр өвчин өөрт байгаа тэр юугаа дахиж өөр хүнд мэдрүүлэхийг би хүсэхгүй. Хинэгт би тэгэд байхгүй. Тэгээд за тэрний хувьд тийм. За сайхан одоо ач холбогдол одоо зүйлийн хувьд гэх юм бол одоо амигийн ярьсан зүйлэн энд арай л тав тухтай тий арай санаа зовх зүйл багтай тий ажилгүй болчвол яах вэ гэж тий хоосон ончихгүй гэхгүй ямар ч ажилгүй бол хоосон хонохгүй энд бол нийгмийн халамж сан тий өвдвөл одоо бүр юу нээр гаргаад тайхгүй заавал ах дүүнээсээ мөнгө цуглуулж байхгүй ямар ч байсан боломжийн хэмжээнд эмчлээд тэгээд юу ан тэгээд мэдээж бол нийгмийн хөгжил тэр боловсролын хувьд бол давуу. Гэхдээ хүн хаана сайхан амьдарч болно? Яг юун дээр үнцэн тавьж байгаа вэ гэдгээсээ л шалтгаалах байна. Би бол энд гэр бүл цохоогоод ирсэн хүний хувьд бол энд ирсэн. Гэхдээ би бол их орон дээр хизээч удахгүй билээ. Хөөер амис ингээд ерхэд бол бас санаа нэгдэжин. Тэгээд эргүүд базаад хэлэхэд бол юу хаймаатис хаймаа гэр орно гэр орон одоо өвлөс нутаг юм байдгийг тэр хадгалсаад ер нь бүгдийн одоо тэнд энэ төсөөгөө тэнд төсөн учраас ерөнхийдөө бүгд тэр гэрэл байдаг сандар. Тэгээд одоо Германы тогтолцоо нийгмийн систем нь бол яг ингээд тийм юу сайн гэж утдаг тий. Өсөн болгом мэдж байгаа. Одоо манай Монголд болохоор тогтолцоо систем яг тэр юу нь мөн юм шиг санагддаг байхгүй юу? Энд одоо хөдлөө гэдэгэд яг ямар зохицуулт хийж ин тээ. Одоо яг нийгмийн дадгалтай бол өөрөөс нь мөнгө гаргахгүй хаан ч ингээд эмчлүүлээд практис хувийн эмнэлэгч улсын эмнэлэгч бүгд нэгтрэх кранган касад Монгол болохоор улсын эмнэлэгээс дүү уужир дараал эсвэл хувийн эмнэлэгт нь болохоор кранган касад байна уугүй юу хамаагүй төлөктөд явдаг штеп. Тэгээл нэг өвдлөө гэлэхэд 40 сая гээл хандв гээл ингээл тэрхүүд эрүүл мэндийн салбар болон одоо юу гэдэг чинь бусад бас тогтолцоо одоо жишээ нь хэрэг гэмт хэрэг тарилаа гэхэд хуулийн чанга байх тогтолцоо тэдгээр юмнууд нь бол миний бодлоор ард иргэд болон гадаад хүмүүс ер нь хүнд амьдрахад илүү таатай нөхцөлийг бүрдүүлдэг болов ягаад гэдэг бол би одоо өнөөдөр халдлахын төслөө ч юм уу би өнөөдөр өвдлөө гэхэд дараа нь юу яхамтай одоо юу гэдэглээ тий дараа нь санаа зовх юм гоо одоо тэгнэ гэд те Монголдлохоор бас тэр тал дээр болохоор хүмүүс бол надад гадаадын хүмүүс тэр нь илүү давуу тал болдог байх гэж бодож байна. Тэгээд бусдаар бол хүн хаана
сэтгэл нь хаана боол хөлнө болж ийн хаана үнцэн тавьж ийн тэрнээс бол тэрэн дээр үл ерөнхийдөө вортлиг нь болдог штэ вертлиг тэгсэн тэгээд тэг ерөнхийдөө бол одоо юу гэдэг чинь заавал одоо германд сайхан амьдардаг монгол мухаа амьдардаг гэсэн юм бол байхгүй штэ тухайн хүнээс шилтгаал хаанч сайхан амьдсан ерөнхийдөө нэг давуу тал дутагдaltaй талыг нь бид төгтөлцөөл гэж хэлнэ. Тэгээд хүмүүсийн хувьд бол хаана амьдрах нь өөрсдийнхөө сонголт. За, за баярлалаа. За, ерөнхийдөө бол ингээд миний асуултууд дуусчихын. Таад өөр яг нэмэлт зүйл байна уу? Одоо бид Герман хэлний талаар ярьлаа. Сургууль ярьлаа. Сургууль бүртгэлийн талаар ярьсан. Өөрсдөө танилцуулсан. А тий түрүү сургууль дээр би нэг юм хэлчихэж байгаа мартчихж. Тий хүмүүс одоо яаж орсон юм гэлээдэг нөө яаж яг яасан гэл өнөөдөр интернет хөгжсөн бүх мэдээллийг интернетээс авах боломжтой үед чинь тий интернет зэрэг англи дээр юм уу герман дээр юм уу за бүр болохгүй монгол дээр ч юм уу ингээд хайхад бүх мэдээлэл гараад ирнэ. Тийм болохоор тэр сонирхож байгаа сургууль сонирхож байгаа хот сонирхож байгаа улс орноо зүгээр л Google дээр хайж агараа гэж хэлмээр юм. Тэгэл бүр болохгүй бол тэр имейл хаяг, адресээ, контакт гэх бүх юм нугаа тэрлүүнд бичээд би болохоор тгийж орч ийсэн. Хайгаад бүх контакт ирэн болоод тэ нэг юу ихтэй гэх асуугаад ерөөд уншиж судлаад тэрнээс биш яаж гэж хин нэгнээс суугаад бүх юм гараад ирэхгүй шүү дээ. Хүмүүс яаж гэж аюу их асууж орч ирдэг тийм болохоор тгийж хэлмээр юм. Хай хай. Хайх бас олно. За байна. За тэгвэл ингэж хэлүүлээ. Өнөөдөр хоёр бичлэгийг дуусгая. Ялангуяа манд одоо ихээр хүлээж аваад маш хурдан алдаж байгаа та бүхэнд баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. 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 Өнөөдөр асуусан асуултаа заримдаа мартчихсан юу ярьж байгаа лээ гэх юм. Тэгэхээр чи юу яагаад бат махсан гэдэг чинь би тэрнийг чи төгс бол юм уу яриж гинэ гэсэн үг. Заахад цагаа явах гэсэн.